би ястын цавын хайл хам зугаалын Цавын шиврэх бараа бидний нарган Хай влог! Кэрин өдрийн маань влог эхэлж байна. Гэхдээ бид хоёр энэ удаад Sony Alpha 6400 бас Rode-ийн микрофонтойгоор бичиж байгаа. Өнөөдөр болохоор би яг нэг хэн брэндээр дангэнсэн. Miss Lola гэм бүх юм байна. Миний хувьд бол айгүй энгийн. Энэ цамцыг би Монголоос авчирсан. Тэгээд sling bag, доор нэмэлийн short, доор нь urban outfitters авчирсан. Кэт байгаа. Филагийн кет байгаа. Тэгээд Trippy Rags-ийн direct үссэн байгаа. Хэрэв санаж байгаа бол Vitoris бас нэг жижигхэн камер байгаа. За яг тэр том камертайгаа байна. Тэгээд би нэг энэ хажууд нь байршуул чи. Бүгдээрээ time lapse болох гэж байна. Зяа тэгэхээр бид хоёр нэг юм кино театр байдаг газар ирсэн байна. Эднийх айгүй гоё ардаа юм өнгөнүүдтэй. Тэгээд тэр дот хэсгийг авах юм бол бас айгүй гоё өнгөлөг хануудтай тэгээд. Яп. Зяа тэгэхээр бид хоёр дахиад өөр газар ирсэн байна. Ятарч байна. Заяа дүнш таалагдчихгүй. Харин тий заягийн зургнууд нь ерөөсөй гоё гарахгүй байна гэж хэлж байгаа. Look at this. Энд ихтэй яг үндэ камер дээр бол нэх гоё харагдахгүй байна. Амдэр ирээд харах юм бол айгүй гоё. Тэгээд яг нар жаргаж явах үед ингээд ийшээ далаа байгаа байхгүй юу? Тэр ингээд далаа харагдаж байна. Өндөр байшингууд энэ зэрэг айгүй гоё. Надад энэ таалагдчих. Энийг авъя. Ноо, би шууд авлаа. Уус ингээд авлаа. Надад нэр ийм том юм бичсэн шүү дээ. Өндөр онгойлох уу? Энэ байгууллагын би PR листэнд идэхгүй юу? PR листэнд байна гэдэг нь болохоор шинээр бүтээгдэхүүн гарах ч юм уу, эсвэл яг тэр сарда айгүй ихэр маркет хийж байгаа бүх бүтээгдэхүүнүүдийг олдог байхгүй юу? Тэгэхээр Pixie-с гоо баг 10-20 пакэж өгнө гэсэн байна. Энэ юу юм бэ? Мариноо. Йоп. Үхё. Юу нэг маск нэг ком шүү дээ. Тэ би маски түрхий. Тэгээ. Яа маск. Энэ болохоор нөгөөний төдий доор гэдэг үг шүү дээ. Тач. Ни доор нэгдэг. Найс. Эднийх болохоор Pixie Target эднэр гээд янз бүрийн drugstore газрууд бүгдээрээ зарагддаг. Тэгээд үнэ нь бас амар боломж айгүй гоё байна. Өнөөдөр юу эргэлэх үү гэх. Оо за тэндэр тавчих. Оо за тэндэр тэрэгдчих. Тэрийг өнөөдөр эргэлээ. Тоглоом тоглож байгаа шээ. Тэрийг одоо Starbucks дээр ямар ч ус кофе авчаад хитэн локейшнуд сан хараад яагаад гэхээр тэрийг очих гэж төлөвлөсөн локейшнуд маань жоохон боломжгүй. Нэг ус кофе авцгаа. Зураг авах болно. За, яг аутфит. Би ямар ч байсан 5 сард Монголд очсон байна. Тэгээд бид хоёрт хамтдаа Монгол хэлсэн зөндөө юмнууд байгаа. What up guys? It's your boy Zaya. It's your girl Zaya. Сайн баригдсан. It's your boy Zaya гэдэг. Би ирэхтэй байсан юм уу? Бид хоёр сая энэ зураг авах удаа дуусчлаа. Энэ байна. Бас энэ байна. Бас энэ байна. Бас энэ байна. Энэ байна.
Энэ билээ шүү дээ. Тэгээ та таг дуусараа лайк дараарэ, Instagram дээр follow хийгээрэй. Instagram чинь ирээд үү шүү дээ. YouTube тустай явах. Instagram тустай явах. Facebook бүр шал тустай явах. Хиний дүрэ гадагаа. Тэний өнгөтэй авах шүү дээ. Ээ, ногоо ногоо. Чи ногоовчтай юм уу? Look at this beautiful sunset. Яр гоё юм тэрэ. Гоё. Whoa, so pretty. Бүгд гадагаар. Oh my god, you're looking be. It looks so beautiful. Амар гоё хэрэгч. Baby, looks so beautiful. Wow. Тэпсэр муви сэрэр дийсэн кино үзэх гэж юм. Юу үзэх гэж юм бэ гэхээр. Тэнд олон кино. Тэр дамбогийн билет авсан байгаа. Тэгээ дамбо дуусчаад араас нь зүгээр хулгайгаар ингэ кино үзэж явчих шүнжэнгүү. Шийдсэн байгаа бид хоёр. Би little гэд кино үзэх хүсэж байгаа хгүй. Тэдний дараа little гэд кино үзчих хэрэг гэж бодчаад. Yay! Бид хоёр тийг өнөөдөр date чимшиг. Тэр hangout чимшиг. Ажил чимшиг. I don't know. Айгу гоё өдөр өнгөрч байна. Say come here. Baby, another story. Цан. Нашир. Энэ надаас дуу мундаг бай. За нада. Йой. Надаас дуу мундаггүй нэ. Энэ Америкийн бүх юм яхаар юм амир. Тийм байна, тийм байна за. Let's go watch Dumbo. Юу ятхан? Ямар царилэг юм бэ? Йой. Гэрэлтүүл аяга гоё бодох юм. Бэби чи шал царим утаг. Би бол амар гоё царилэг. Окей, тэр сайг өнөөдөр хартаа. Уу. Чи юу юм? Ийм бодлоос юм. Ийм тодруулагч шиг булбар шар гутал өмсөөд яган. Окей, гоё харагдчихээн. Хэрвээ заяа гоё харагдчихээн гэж бодож байгаа заавал лайк дараарай. Neon shirt. Тэгээд дахиад neon short. Neon shirt, neon short. Тэгээд улаан тав шиг өмс. Камер инги. Нэри. Хандр мэдхгүй байгаа бол Түүнөө. Оо, хоёр өдрийн дараа явж байгаа. Би зэрэг өрхөд хоёр хоногийн дараа Монгол явж байгаа. Тэгээд. Штэдэй араас нэг хэд хоногийн дараа хүрд ирнэ. Окей, тэгэхээр бид нар одоо Сөхө ороод Сөхөгоос амар гоё юм нёнгтэй кед худалдаж аваад тэгээд тэр хэвд зураг авалтаа хийгээд тэгээд бид нар нэг найз руугаа камер явуулах хэрэгтэй. Тэгээд what else? Тэгээд бид нар боцчирээд дахиад зураг худаад өнөөдөр юм юм байна. Дөнгөөд аа. Тэр таксинд явж гээд тэгээд Нью-Йорк талаар ерөөсөн машин эзэмших хэрэг байдаггүй. Яг тэр паркинг айгүй үнэтэй. Дээрээс нь айгүй төвчрэлтэй. Дээрээс нь бүх юм айгүй жижиг ойрхон байдаг. Тэгэхээр нэг машин хэрэг байдаггүй дандаа такси барьчихдаг. А гэтэл LA шиг газар бол машин эзэмших хэрэгтэй. Тэгэхээр бид 100 LA руу очих тоо тэнд ямар ч бас нэг машин ураахгүй бас төрөх нь бодож байгаа. Би машин барьцрах гэж. Яа, заая 100 монголч машин барьцрах гэж. Тэгэхээр хамгийн ихний машинаа мөрөлдөх. Тэгээд хэр бид Сохоод буцаад ирсэн байна. Та санаж байгаа бол Нью-Йоркийн sneaker shopping хийсэн тэр үед бид яг энэ аваад явжсэн. Тэнд stadium goods байгаа, тийшээ champion байгаа. Оо champion энэ ш тараа. Тэр бид эргээд ирсэн байна да. Хей, манах хардаа. За ийгийн гутлыг сая нэг хүрснө ураа хийцэн. Миний хойно гişгээд тэгсэн миний гутлыг ураа хийцэн баг хүчдэх байна. Миний үйлдэл дөө шинэ гутал авчихгүй харна. Baby. Ирэхтэй хүний sneaker shopping хийх ямар вэ? Амар үнэтэй. Амар үнэтэй байгаа зү. Амар хэцүү байгаа зү. Тэр энэ Nike lab руу ороод ирсэн байгаа байхгүй юу? Лаборатори. Тэгээд Nike бүх юмнуудын шинэлэг бас neon гэдэг болж ирж байгаа. Тэр шинэ гутлууд харж байна. Яг одоо л энэ ягааныг харах гэж байна. Тэгээд өөр нэг таамаглаж байгаа нь бас тэр нэг бүз байгаа. Тэрийг харж байна. Тэгээд бусд нь бол мэдгүй. Бас яг энэ амар сонирхолтой байгаа. Юу ихэр ийм боронзон алтдаг тэгээд өнгөн ингэж харагддаг. Тэгэхээр зурган дээр бол энийг гоё ашиглаж болно. Зэг тэгэхээр бид хоёр сая зураг авалтаа дуусчлаа. Миний авуулсан зураг энэ байна. Бэбигийн авуулсан зураг энэ байна. Төгөөгийн шинэ хөтлөлт танаар хавах. Oh yeah. Oh my god.
Тэгээ хамгийн под өнгөтэй ягаан авсан дээ. Тэгээ энэ пүжиг олон зургийн дээр харах юм бол бити нэг гомдлоор за. Үнтэй ийм юм аа. Чохон тэгтэй гайгүй. Зяа тэгээ Soho болохоор сайд өмнө харж исэнчлэн амар гоё Harry Potter дээр байгаа юм шиг юм гоё. Жижигэн жижигэн байшингуудтай. Зам нь амар гоё юм тоосуудаар хийсэн. Юм гоё Европын энэ дээр үеийн юм шиг юм хөө гоё. Газар байдаг. Тэгээд энэ тэнгүү граффити хүлвдүүд байна уу? Тэгээд ийм юм өсчихөө гэж тавчих. Энэ тэнд том яаж ийм том үстэй. Надаас удаа 5-6 размер яах юм бач. Чи хэд юм? Би 38. 38 би арай 5-6 биш би 42.5. Тэгээд эрэгтэй размер чи 1 гэдэг нь 2 размераар том байж дээ. Окей, тэгвэл 6.5-аар ийм юм байна. Яа тэгэхээр Soho нэг имхүү газар да. Ерөнхийдөө нэг юм улаан хөрөн өнгөтэй. Тэгээ та нар Instagram руу location дээр нь дарж байгаа Soho гэдээ хайх юм бол ерөнхийдөө дандаа юм улаан хөрөн зургийн дээр дарж ирдэг. Юу юм? Тэгээ гарлаа. Сайн. Ни чинь бол чигээ. Йоо, надад бүс амар таалагдчихгүй. Чи off white дэлгүүр юм шүү дээ. Wait, what? Ханер чи бит хоёр. Бүсийн off-white яа. Айдин гадна ч гэсэн off-white яа. Off-white юм уу? Үсгээр. Юу нэг ч ингэ тоо дээр бичсэн байж шээ. Оо, off-white гэж сараа. Тэр юу нэг жакетын хартай. Off-white юм уу? Гүүр энэ дааж аваад хав. Аа, халтаа. За за. Гэтэ энэ нэг юм амар үнэтэй те. Амар үнэтэй. Kiss me, baby. Okay, other fox stuff. Just please me, baby. You got what I want and what I need. Bebe. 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 What are those? You way no to. Ингээд хурууга нууч. Хүй, хурууг. Чи хурууга нуусан чи үсгэ чи анхталтайгаа таарал шүү дээ. Ийм жижиггүй л тах тийм. Чи өөрөө том үлхэхгүй лхгүй юу? No, чи жижиггүй л та. Үгүй ээ, чи том л. Энэ доторны гой машин байгаад тах юм. Энэ ямар дэлгүүр вэ? What? Дэлгүүр дотор машинтай биш төөй. Харин бүх юм хаацсан бах юм. Энэ ямар зөвүүн дэлгүүр вэ? Тэр цаанаа хөгжмнүүдийг хар да. Хөгжмнүүдийг хар да. Бос барас Кристо. Бон кристал тэдэ ботлонод байна. Гэтэ ямар нэгэн дээр лого байхгүй юм дандаа. Nike дэр гэсэн юм. Feel it clean you know. Йоо энэ тоглоомуудыг хардаа. Дээр үн пинг понг. Зайв хоёр маань Chipotle-д орж ирсэн байна. Энэ айгүй азартай Мексиконы газар. Тэгээд би болохоор стейкний махтай бор бодатай тэгээ харж байгаа нугаас юм зүйл авсан. За яг хоёр тако авсан байгаа. Тэгээ энэ үлхий зайг хараа. Тим том тавчиг өмсчих юм хийж байгаа юм байна. What are those? Хөөрсө том онда барьж хийж байгаа юм. Хүтэн байна уу? Тэр хаалт лай. Сэхэлдэрэ. A few minutes later. Чи тав минутын дараа юм үлдсэн байна. Ийм үлдсэн байна. Хүмүүс юм үлдсэн байна. Сиа, Ferrari да. Hey guys. Гинт ясан, шокнд орсон уу? Амир өөр утсан мэтсэн. Тэр маргааш нь олсон байна. Дахиад зураг авах хин тэгэл. Би Монгол руу очих учраас бас хэдэд яарлах зураг авахсаа дэвтэри хаана гоо гэж бодож байна. Brooklyn Bridge. Yeah. Хай хота. Хотонгоро follow хийгээрэй. Яг жуулчдын явдаг хэсэг байна энэ нүгээр битүү жуулчд. Ундас гоон жуулчд. Тэгээд юм шиг зурга хотод хол. Тэрийн ганцхан ойлгосон дүрм. Хизээч битгий аялал жуулчлалын бүс болсон газар очиж зураг авахул. Тэр бол зүгээр галцуу зой зүгээр хар зах дээр зураг авахулж байгаа юм шиг. Өөр ялангуяа юм фэшн зураг авахулж байгаа үед бол юм хөнгөө цэвэрхэн ийм гоё их хот харагдсан дээ. Гоё газар авахулсан хамаагүй дэр юм байна. Тэгээд заагийн сая авахсан дүр гэж. Тэгээд заагийн сая уцаас авсан гарыда. Заагийн бүр өнөөдөр битүү неон болж байна.
би ард нь зүгээр мэдхгүй хорвоо ертөнцийн төмөн өнгө хараа. Ягана ногоно ягана мэдхгүй. Цинкрэй. Энэ цүнх амар гоё гоё цараа. Хэвтрий юу гэж? Оо. Цэвэр орчтой. Сая бит хоёрыг авчихсан чинь хүмүүс ирээд зураг авсан бүр. Нэг сэтгүүл ажилт юм аа Нью-Йоркийн залуучууд энэ зургийг аваа тэгээд. Тэгээ бит хоёр энд амар тоглож байгаа цараа. Хойд нь Нью-Йоркийн нэрэд цэцэг юм аа.